Бүгдээрээ сайн байцгаана уу? Номын аялал суугтаа тавтай морилно. Өнөөдөр жингээ хасаж сайхан харагдахыг хүсдэг хүн бүхэнд зориулж энэхүү бичлэгээ хийж байна. Олон хүн хоолны дэглэм барьж, тасгал хөдөлгөөн хийж, илүүдэл өхнөөсөө салахаар хичээдэг. Тэгвэл тарган гэж яг юуг хэлэх вэ? Биеийн өөх үнэхээр таны биед илүүдэлтэй байна уу? Биед хэдэн төрлийн өөх тос байдаг вэ? Биеийн дэх өөх тосоо хэрхэн багасгах вэ? Энэ удаад биеийн өөхний тухай унтахгүйгээр уншмаар санагдах сонирхолтой түүх гэсэн нэртэй энэхүү номыг тайлбарлаж өгөхөөр бэлтлээ. Энэ номын зохиолч нь Японд эмчээр ажилладаг бөгөөд янз бүрийн лекц дээр анагаах ухааны талаар ойлгомжтой тайлбарлаж өгдөгөөрөө алдартай эмч байна. За эхлээд биеийн өөхний ашиг тусын талаар ярилцгаая. Бидний биеийн 60% нь ус, 22% нь дотоод эргэтэн булчин яс, харин сүүлийн 18% нь өөх тос байдаг байна. Мөн эдгээр 18% өөх тос нь бидний биед хэрэгтэй өөх тос юм а. Энэ өөх тосыг шимт хижээлийн агуулгах гэж хэлж болно. Жишээлбэл та аялж явахдаа замаасаа төөрж хэдэн өдрийн турш хоол унд идэж чадаагүй гэж бодъё. Ингэж хэдэн өдрөөр хоол идэхгүй байсан ч биеийн дэх өөх тос бидний биед маань шимт хижээл болон задарч хоол болон ашиглагдан түүгээр бид нар амьд үлдэж чаддаг байна. Мөн өөх нь таныг хүйтнээс хамгаалаад зогсохгүй дотор эргэтэн болон ясыг гэмтлийн улмаас үүсэх цочрлоос хамгаалж өгдөг байна. Харин эсвэргээрээ таны биед өөх тос байх нь ямар сөрөг нөлөөтэй вэ? Юуны өмнө таны биед хит их өөх тос байх нь таныг тарган муухай харагдуулдаа гэдгийг бид бүгдээрээ мэддэг. Цаашилбал цусны даралт ихсэх, чихрийн шижин, судасны хатуурал, нойрны синдром, хур тавдар зэрэг өөх тосноос үүдэлтэй янз бүрийн өвчний магадлалыг нэмэгдүүлдэг байна. Тархалт нь хур тавдраар өвчлөх эрсдлийг нэмэгдүүлдэг гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шонцолдог. Мөн тархалттай хүмүүс оюуны хумсдал, хур тавдар тусах магадлал өндөр байдг нь нотлогдсон байна. Тархалт нь олон өвчний үндсэн шалтгаан болдог ба жин нэмэгдэхийн хэрээр зарим хүмүүсийн хөл, нурууны булчин суларч алхахад хүндрэлтэй болдог байна. Энэ хүртэл биеинд өөх тос байхын давуу болон сул талуудын талаар бодож үзлээ. Тэгвэл бид яагаад жин нэмдэг вэ? Жин нэмэх шалтгаан нь өөх тос болон элсэн чихэр их иддэгтэй холбоотой юм. Үндсэндээ уураг, арьс, булчин, дотоод эргэтэн зэрэг бие мах бодод энерги болон ашиглагддаг бол нүрээс ус болон өөх тос нь голчлон биеийг хөдөлгөх энерги болдог байна. Харин ашиглагдаагүй илүүдэл энерги нь биед өөх бодлон хуримтлагддаг. Өөрөөр хэлбэл өөх тос нүрээс ус их эзнээс болж жин нэмэгддэг. Өдөрт хэрэглэх эрчим хүчнээсээ илүү нүрээс ус өөх тосыг хэрэглэвэл энэ нь биеийн өөх болж хадгалагдах болно. Ялангуяа нүрээс ус өөх тосны холимог агуулсан билүү, гурилан бүтээгдэхүүн, шоколад, шарсан хоол зэрэг хүн болгоны дуртай хоол боловч эдгээр нь хит их тослогтой хоол хүнс тул иймэрхүү зүйлсээс аль болох татгалзах хэрэгтэй. Хүний биеийн дэх өөх тосыг хоёр хуваадаг байна. Арьсанд орох өөх болон висцерал өөх юм. Арьсанд орох өөх нь бэлхүүс, өгзөг, орчимд хуримтлагддаг, таны биеийг махлаг, тарган харагдуулна. Харин висцерал өөх нь дотор эргэтэнд хуримтлагддаг өөх тос юм. Арьсанд орох өөх нь эмэгтэйчүүдэд, дотор эргэтний өөх нь эрэгтэйчүүдэд илүү үүсдэг байна. Эдгээр хоёр төрлийн өөх нь өөр хэсгүүдэд байрладаг. Арьсанд орох өөх нь биед хуримтлагдахад хэцүү, алдахад бас хэцүү өөх тос. Жишээ нь нүүрэнд хуримтлагдсан өөх хурдан арилдаггүй. Учир нь энэ нь арьсанд орох өөх юм. Мөн висцерал өөх нь бие мах бодод амархан хуримтлагддаг, бас алдахад хялбар байдаг. Тиймээс жин нэмэхэд хамгийн тод харагдах өөх тос нь ходоод гидс орчим гэж хэлж болно. За тэгвэл жингээ хэрхэн асах вэ? Нэгдүгээр нь нас явах тусам идэж буй хоолныхоо хэмжээг багасгах юм. Хоол хүнснээс авдаг энерги нь өдөр тутам зарцуулдаг эрчим хүчнээс их байвал тухайн энерги нь өөх тос болгон хадгалагддаг тухай дээр дурдсан. Тиймээс хоолныхоо хэмжээг багасгах нь жингээ хасах хамгийн үр дүнтэй арга гэж хэлж болно. Харин зарим хүмүүст
дасгал хөдөлгөөн идэвхтэй хийгээд жингээ хасах нь үр дүнтэй юм шиг санагдаж магадгүй. Гэхдээ энэ нь үр дүн багатай байдаг байна. Учир нь хүний амьдрахад зарцуулдаг энергийг үндсэн бодисын солилцоо, өдөр тутмын үйл ажиллагааны бодисын солилцоо, хоолыг шингээх бодисын солилцоо гэж 3 төрөлд хуваадаг байна. Үндсэн бодисын солилцоонд амьдралын туршид байнга тохиолддог зүрхний цохиолт, амьсгал зэрэг бидний дотор эрхтний үйл ажиллагаанд зарцуулдаг энерги юм. Өдөр тутмын үйл ажиллагааны бодисын солилцоо нь дасгал хөдөлгөөн болон биеийг хөдөлгөхөд зарцуулдаг энерги. Тиймээс өдөрт зарцуулж буй энергийн 60% нь үндсэн бодисын солилцоо, 30% нь өдөр тутамд зарцуулдаг бодисын солилцоо, үлдсэн 10% нь хоол хүнсийг шингээхэд зориулагддаг бодисын солилцоо юм. Бидний үндсэн бодисын солилцоо 60% их хэмжээний энерги зарцуулдаг гэж үзвэл хамгийн их энергийг зүрхний цохилт, амьсгалын үйл ажиллагаанд зарцуулдаг бөгөөд үүнийг бид ухамсаргүйгээр хийдэг. Өөрөөр хэлбэл дасгал хөдөлгөөн хийхгүйч бидний бие эрчим хүч зарцуулсаар байдаг гэсэн үг. Тийм учраас хит их идэхгүй бол жин нэмэхгүй. Гэхдээ бодисын солилцоо нь өсвөр наснд дээд зэгтээ хүрээд түүнээс хойш аажмаар буурдаг. Тийм учраас нас ахих тусам хоолны хэмжээ их хിവэрэ байвал таргалнаа гэсэн үг. Жишээлбэл 17 настай эрэгтэй хүний өдөр тутмын бодисын солилцоо нь 1610 ккал байдаг бол 70-аас дээш насны эрэгтэйчүүдийн бодисын солилцоо нь 1290 ккал байдаг байна. Нас ахих тусам бодисын солилцоо удаашрдаг тул хоолны хэмжээ маань хിവэрэ байвал биед өөх нэмэгдэх нь гарцаагүй. Тиймээс нас ахих тусам хоолныхоо хэмжээг багасгах нь таны биед тустай. За хоёрт нь булчинтай болох юм. Дээр дурдсанчлан дасгал хөдөлгөөн таны эрчим хүчний 30%-ийг зарцуулдаг. Гэхдээ дасгал хийгээд жингээ хасах нь хэцүү байдаг ч гэсэн булчинтай болох нь бодисын солилцоог илүү нэмэгдүүлж өгдөг байна. Булчин нь өөх тосноос 3 дахин их энерги зарцуулдаг. Тиймээс булчинтай болвол бодисын солилцоо маань энгийн үеийнхээсээ илүү их калори шатааж чадна. Булчингаа барьж хадгалахын тулд бид нар эрчим хүчээ зарцуулах шаардлагатай. Өөх тос өдөрт 1 кг тутамд 4.5 ккал, булчин өдөрт 13 ккал зарцуулдаг байна. Хэрэв та 20 кг булчингийн мастай бол 260 ккалорийг өдөрт шатааж чадна. Нэг ууд чипсний тал нь 260 ккалортай тэнцдэг байна. Энэ нь тийм ч их биш юм шиг санагдаж магадгүй. Мэдээж хэрэг таны идэж буй хоол хүнсний хэмжээг багасгах нь хоолны дэглэм барихад илүү үр дүнтэй байдаг. Гэхдээ хэрэв та булчингаа хөгжүүлбэл жингээ хасахын зэрэгцээ илүү гоё биеийн галбиртай болох боломжтой. Тиймээс нас ахих тусам дасгал хөдөлгөөн хийж булчингаа хөгжүүлэхийн зэрэгцээ идэж буй хоолныхоо хэмжээг багасгах нь сайн юм. За жингээ хасах 3 дахь арга нь биендэх өөхийг багасгах хоол идэх. Жин нэмэх шалтгаан нь хит их элсэн чихэр болон тослог ихтэй хоол хүнс хэрэглэснээс болдог. Тиймээс жингээ хасахын тулд нүүрс ус, өөх тос багтай хоол идэх хэрэгтэй. Энэ нь энгийн зүйл боловч маш хэцүү дэглэм гэж хэлж болно. Үндсэндээ та шарсан хоол, талах, их хэмжээний будаа, билүү, чихэр зайрмаг гэх мэт нүүрс ус болон өөх тосны холимог агуулсан хоол хүнснээс татгалзах хэрэгтэй. Тиймээс будааны хэмжээгээ багасгаж аль болох өөхгүй махыг хүнсэндээ хэрэглээрэй. Өөхтэй махыг жигнэх, буцалгаж хэрэглэвэл илүүдл өөх тос нь багасаж эрүүл болдог байна. Мөн арх уухта шар аригны оронд улаан дар суухыг зөвлөж байна. Учир нь улаан дарсанд дагуулдаг полифенолууд нь дотоод эрхтний өөхийг дарангуйлдаг. Хэрэв та архинд дуртай бол дар суухыг илүү зөвлөж байна. Бас уураг агуулсан хоолны дэглэмд шилжиж болно. Энэ арга нь өөхийг багасгадаг. Дасгал хөдөлгөөнөөр жингээ хасах нь хэцүү тул хүнд дасгал хийхгүйгээр өдөр болгон 20-30 минутын турш амьсгалын болон хөлөргөх хөнгөхөөн дасгал хийж уургалаг хоол идэх нь биенд сайн. Мөн бага унтдаг хүмүүс таргалах магадлал өндөр байдаг байна. Тиймээс өдөрт 7-8 цаг сайн унтаж амархан зүйтэй. Хамгийн гол нь бага зэргийн дасгал хийж хангалттай унтаж идэж байгаа зүйлдээ бага зэрэг анхаарахад л жингээ амархан хасаж чадах нэ.
Дүгнж хэлэхэд хэрэв та тарган бол өвчин тусах магадлал өндөр. Өөх тоос нүүрс усыг хийддэг бол таны биеийн өөх илүү нэмэгдэнэ. Өөхөө багасгахын тулд дасгал хийхээс илүүтэйгээр уургалаг хоол хэрэглэх нь чухал. Гэхдээ үнийг мэдэж байсан ч идэхийг хүссэн зүйлээ идэхгүй байх нь хэцүү санагдаж магадгүй. Тэгэхээр хэрхэн бага идэж тогтмол дасгал хийж болох вэ гэвэл хамгийн тохиромжтой биеийн галбиртай байгаа өөрийгөө төсөөлж өөрийгөө магтаарай. Бас яагаад жингээ хасахыг хүсэж байгаагаа тодорхойлох нь чухал байдаг байна. Ингэж өөртөө тодорхой шалтгаан тавьснаар хоолны дуршлаа даван туулахад тустай. Хүний бие генет идэж буй хоол хүнснийхээ хэмжээг багасгахад өмнө нь хэрэглэж байсан энергийг хэмнэх үйл ажиллагааг идэвхжүүлдэг. Хэрэв ийм зүйл тохиолдвол та бага идэж өөх тоос нүрс усаа багасгасан ч жингээ хасахгүй. Харин ийм үед та дуртай зүйлээ өөх тоос нүрс ус ихтэй хоол идвэл таны бие сэргэж эрчим хүчтэй болдог. Дараа нь таны бие эрчим хүч хэрэглэх өмнөх горимдоо буцаж өөх тосыг эрчим хүч болгон хувиргаж зарцуулдаг байна. Ийм маягаар хэрэв та өөрийнхөө биеийг хэрхэн ажиллах талаар ойлгож хооллолтондоо анхаарвал турхад амархан байх болно. За тэгвэл энэ хүртэл бичлэгийг маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр уулзалтлаа. Түр баяртай.